Сайн байна уу та бүхэнд. Энэ өдрөмдөргий Crypto Earth Sales-ийн дугаар эхлэх бэлэн боллоо. За Crypto Earth-с болж өнгөрсөн онцлог гэсэн үйл явдлуудыг мэдээ болгон та бүхэнд хүргэдэг. За энэ өдрийн дугаарыг онцлог мэдээ болж хүргэж байгаа үйл явдал юу байсан бэ гэхээр. Одоо би таах уу? За. За stable coin гарсан тухай юу? За байгаа. Гэхдээ миний хувьд бол хамгийн онцлог юм нь Ethereum ETF-ийн зөвшөөрөл батлагдсан тухай. Одоо шууд урд нь дугаар ярьчихгүй байлаа. За энэ дээр энэ талбартай нэг жоохон дэлгэнгүй явах нь бас байгаа даа. Тэгэхээр За тийм ихэд бол ханшинд бол тэтэл айхт нөлөө орж ирээгүй. Ерхэт ингээд тэр яагаад вэ гэдэг тухай болчлоо. За Ethereum ETF-ийн зөвшөөрөл гарсны дараа гарснаас 30 минутын дараа Onyx гэдэг газар бол шууд Ethereum ETF оо промошн буюу зарчлааны рекламыг шууд цацсан байгаа. За тэгээд Bloomberg-ийн ETF-ийн аналистуудын хэлсэн үгс нь юу байсан бэ гэхэлээ. Оо залуусаа. Ethereum одоо ингээд үн цаас security биш болчлоо. Та SEC гэдэг нь Securities Exchange Commission гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ security гэдэг ангилалд бол Ethereum болон бусад coin-уд ер нь бол ингээд багтааг болчлоо гэдгийг энэ албан одоо шууд бусаар хүлэн зөвшөөрлөө гэднийх. За тэрний юу гэсэн үг юм? Ингээд ирэхлээр яг нэг одоо crypto чи үнцаас мөн үгүй юу гэдэг маргааны эцэлж яана л гэсэн үг нэг талаараа. Тэгээд дээрэс нь нөгөө үнцаас гэж үздэггүй бол зохицуулт нэрээ сул байх магадaltaй юм шиг байгаа даа. За тэгээд энэ юу болсон бэ гэдэг ихлээр Ethereum ETF-ийн үйл ажиллагааг явуулж болно гэдэг зөвшөөрөл нь сотроо ингээ хойшталтай юм байна. Эхний хэлсэн бол гот гаргасан одоо тэр майктийн дагуу бол ингэж үйл ажиллагаа явуулж болно гэсэн зөвшөөрөл нөгцсөн. Араас нь болон гот одоо нэг S1 гэсэн одоо тэр нэг зөвшөөрлийн хүсэлтийг албан ёсоор өгж зөвшөөрөл авчиж яг ETF нь албан ёсоор ингээ арилжаалт чиглэх юм байна. Одоо л арилжаалт хийх хэрэгтэй байна. Тэгэхгүй байгаа. Зүгээр юм бол явуулж болно гэсэн зөвшөөрөл авсан. Тэгэн гот BlackRock-ийн болон гот яг энэ S1-ийг бүглөөд өгсөн байгаа юм байна. Хамгийн түрүүнд. За тэгээд эднийх хамгийн хурдан зөвшөөрөлтэй гэхэд 6 дугаар сарын сүүлээс яг ETF арилжаалагдаж эхэлнэ гэдэг зүйл яригдчих байгаа юм байна. Яг л наадмын талаар дээр яаж болох юм байна да. Тэгээд өөр нэг юм болонгууд яагаад энэ 19-ийн бий буюу энэ S1-ийг өмнөх маягт нь зөвшөөрөгдсөн байхад өнд хүртэл оршихгүй юм байна гэдгийгсэн чинь. За энэ зөвшөөрөгдөхийн өмнөх 7 хоногт Ethereum угаасаа 29% өсөлтийг үзүүлсэн. Сургаар өссөн буюу нэг сургаар өссөн ч гэж магадгүй өсөл угаасаа батлах юм мэдчихсэн хүмүүс инсайдер удаа ярьж байгаа гэж магадгүй тийм. Тийм учраас яг одоо бол жинхэнэ өсөлтүүд 6 сар өнгөрөөгд энэ Bitcoin ETF яг жинхэнэ альтмын өсөөр ажиллаж эхэлсэн дараа өнөсч эхэлсэн шиг зүйл болно гэж ярьж байгаа. Тэгэхээр одоо тийм жинхэнэ өсөлтөд өгсөн. Тэр нэрээ батлагдаад одоо нэг asset management газруудын манай тайлан гаргаждаг тийм. Энэ 7 оны хугацаанд хэдэн биллионаар арилжаалагдлаа шүү дээ. Тэр мөдийг нөө гараад гэсний дараа Bitcoin манд өссөнтэй адилхан. За Ethereum дээр ч гэсэн хэдэн их хөвлөлт байгаа юм байна тийм. Тэгээд дээрэс нь энэ ямар тавталтай вэ гэхлээр за Ethereum угаас ингэ өсдгөр өсдөг юм байна. За тэгвэл Ethereum дээр суурилсан төслүүд бас ингэ илүү найдвартай хүмүүс ингэ ихтгэлтэйгээр хөрөнгө оруулах боломжийг өгнө гэдэг ч байгаа юм байна. Тэгээд Michael Saylor бас энэ дээр үг нээсэн байгаа. Ам нээсэн. Юу гэсэн бэ гэхлээр за Ethereum-ны тэргуути одоо BNB ADA хэдэн койныг бол угаас үнцаас гэж үзээ батлахгүй гэж ярьж ирсэн. А манай хүмүүс бол тийм батлцсан одоо буруу байсан байгаа тийм. Тэгэн гот энэ Ethereum-ийн ETF батлцсан дээр одоо ямар нэгэн нөлөө байх вэ гэж Макс Хэлдер хэлсэн юм подкаст нь очоод хэлсэн зүйл нь болохоор за крипто гэдэг өөрө хөрөнгө оруулалтын нэг юм asset class буюу хөрөнгө оруулалтын одоо нэг англил гэдэг зүйл бол ингээд бүр ингээд батлаатай болчлоо. Ганцхан биткойн хавар гэдэг шүү дээ. Commodity гэдэг шиг болоод байна шүү. Тийм. Алт мөнгө одоо зисгээ явдтай адилхан биткойн крипто гэдэг бүр дастай юм. Тийм. Ethereum гэдэг ийм англил ингээд болж эхэлж байна. За энэ англил ингээд болж эхлээд энэ бүтээтгэн төрөл нь нэмэгдсээр орж ирэх мөнгө орцол нь одоо хэсэх байхаа тий. Одоо нийт портфолиохоо 5-10% крипто авъя гэдэг байсан бол одоо тэр 5-10% одоо 60-70% нь бол биткойн л орно. Энэ бол биткойнд бүр уламж хилөө сайнвал болж байгаа. Тэр ETF батлагдсанаар хөрөнгийн нэг ангилал гэдэг зүйл ингээд альбиасаа 2 бүтээгдэхүүнтэй болж байна. Тэгээд ийшээ орох 5-10% одоо мөнгө орцлын 60-70% нь бас угаасаа биткойн л орно. Тэгэхээр энэ биткойнд ч илүү сайн зүйл болж байгаа гэдэг зүйлийг энэ нэг талаар бас нэг өөр хүнцгий хамаасан байж магадгүй тиймэрхүү юм ярьжилээ. Asset class гэсэн дотоод ганцхан өнгөтэй байгаад байвал очиж утгатай юм шиг байгаа юм. Тэгээд мод ингээи 2 хүн болж илүү сонголттой бас илүү юм цэцгэлээд нь штэ. Цэцгэж мцгэлээд тийм зүйл ярьсан байна. За тэгээд өөр нэг онцлог үйл явдал гэж зөв сонирхолтой байж магадгүй гэдэг үнцгэс хэлэхэд Dogecoin-ийн логон дээр байдаг Kabosu гэд нохоол ингээд 18 насыг зооглоод бурхны орн руу оцсон байгаа. За тэгээд энэ дээр бас Dogecoin-ийн тэр нэг дизайнерууд бас ингээд имэнл илэрхийлсэн байлээ. За одоо ер нь хамгийн оо хот байгаад байгаа энэ хот байх экосистемгүй солонол байгаа юм байна. Хэрвээ та одоо крипто шинээр ажиж судалж байгаа бол зөвхөн солоно дээр ямар койнод гарч ийн гэдгийг ер нь
илүү дэлгэнгүй судал бас зүгээр юм шиг байгаа. Солонод дээр сая нөгөө PayPal-ийн stable coin очихулаа тийм. PayPal-ийн stable coin Ethereum дээр байсан. За тэгээд энэ дараагийн гарах ecosystem нь Solana болж таарлаа. За тэгээд Solana дээр байгаа одоо нөгөө нэг DeFi-н гэдэг төслүүд юу нэг айгүй итэхтэй байгаа юм байна. За энэ итэхийг ер нь юунаас болж нэмэж чинь гэдэг юм уут Helium, Render гэдэг одоо төслүүд энэ итэх нь нэмэгдэх айгүй их нөлөөтэй байгаа. За тэрс гадна Hive Mapper гэдэг төсөл юм байна. За Hive Mapper гэдэг төсөл яа гэдэг вэ? Ерөөсөө ингээд машины камерыг ашиглан ингээд тухайн хотын ч юм уу ингээд замын зураглалыг гаргадаг төсөл юм байна. За Монголоос бас цөөхөн хүмүүс ажилтсан юм шиг байлаа. Яг энэ Hive Mapper гэдэг сайт руу орнгот Монгол төс хүмүүс байна гэдээ ингээд яарсан байна аахгүй юу? Тэгэхээр эднийх төр болон гот та өдөр тутмын машин байж авдаг хүмүүс бол эднийхээс нэг тодорхой хэмжээний төлбөр төлөөд камерыг авч машиндаа суулгаад ингээд Улаанбаатар хотын замын зураглалыг гаргаж өгснөөрөө coin авах боломжтой. За бас давхар нэг юм play to earn байт юм байна. Тэр нь болон гот замын тэмдэг тэмдэглэлийн юу гэсэн утга тавэ гэдэг ингээд зөв тайлж бичиж өгөөч юм уу? AI-г ингээд хөгжүүлэхэд нь оролцсноор бас ингээд play to earn маягаар coin авдаг. Тэгээд энэ Hive Mapper гэдэг төслийн 24 онд ер нь 30 мянган хэрэглэгчтэй байсан. Одоо ингээд 30 мянган одоо ингээд үгтэй машин тийм зам зурлаж байсан. Одоо 67 мянган болгоод огцон юм битсэн. Тэгээд нэлийн идэвхтэй төсөл юм байлээ. Та бас ингээд сонирхож үзээрэй. Бид нэг тагинжийн залуусаа. Тэгээд энэ хооронд бас салнуутын өрсөлдөхүүц нэг зүйл гарсан. Aptos гэдэг төсөл өдрийнхөө нийт хийсэн гүйлгээр Solana-г одоо давсан байгаа. 115 сая гүйлгийг 5 сарын 25-ны өдөр хийсэн. Solana бол тухайн өдөр бол 31 сая гүйлгийг хийсэн баг. Тэгэд энэ юутай холбоотой вэ гэдэг тэгэхээр Tapscat гэдэг нөгөө Notcoin-тэй адилхан юм Tap to Earn тоглоом. Тийм. Tap to Earn гэдэг тоглоом гарсантай холбоотой гэдэг тайлбарсан байлээ. За гэхдээ ерөнхийдөө бол энэ хэмжээний ачааллыг унахгүй гэдэж чадчихна гэдэг нь энэ coin-ы одоо ecosystem бас өөрөө нэг тодорхойлж байгаа нэг үйл явдал болсон юм шиг байгаа даа. Тэгэхээр сая юу болчих болоо те? MT Gox асуултыг шаарсан уу? Тэгсэн. Тэр хэдэн мянган биткойн хаашаа юу болчих вэ? За намайг тухайн үед мэдэн уншчихад бол 73 мянга гэжсэн. Тэгээд сүүлдээ ч бараг 100 гараа авчихсан уу? Энэ нөгөө нэг MT Gox-тай холбоотой биткойнууд өөр адрес шилжсэндээ холбоотойгоор магадгүй зах зээл дээр юм зар цахал эфир болж ирэх гэж байна гэдэг үндслээр унсан гэж яриад байгаа. За тэр хооронд бас 23 оны хамгийн өндөр ач холбогдолтой спортын тамирчин Роналдо маань бонус дээр дөрөвт их нүтгэ гаргаж байгаа. За одоо бүр ин коллекшн олчлоо шүү дээ. Ингээд нэмээлэн тэг коллекц. Дахиад 5-6 ч гэж гарч магадгүй бах. За тэгээд base дээр Solana-гийн meme coin аяг үзсэн дараа base гэдэг төслийн meme coin аяг өсөж исэн. Тэр base гэдэг юм төслийн base юм байсан. Тэ. За base гэдэг төсөл ба шүү дээ. За тэгээд base дээр болонгуудаа гарч ирсэн Normy гэдэг meme coin байгаа. А тухайн үедээ ингээд зах зээлийн үнэлгээ 130 сая төгрөг байсан. Одоо саяхан бол 42 сая доллартай байж байгаад огцом халдлага дөрөв ортон огцом удаад 200 мянган доллартай тэнцэх хэмжээний зах зээлийн үнэлгээтэй болсон. За тэгээд өөрөөр хэл энэ meme coin-ийг авсан байсан хүмүүс л ингээд 90% алдагдaltaй байгаад байгаа шүү дээ. Тэгээд яг нь нөгөө meme coin-ийн эртэл нь энэ шүү дээ, тийм. Тийм, энэ нөгөө ер нь өөр төлөвүүд гэж хэснээр халдлага төгслөө угсаа байдаг. Тийм учраас нөгөө нэг crypto болын яг том төслүүд нэхээс үүшээ шинэ гаж төслүүд төр бол ийм их юм агүй их болдог. Тэгээ хакерууд нь бас давхар нөгөө нэг норм гэдэг төслийн багтаа бас ингээд харилцсан юмнууд бас гарч ирсэн байлээ. Ер нь одоо ингээд харах юм бол яг хүмүүс хөрөнгө оруулалт хийж харж байгаа юм шүү дээ. Одоо томчууд авсан дээр шүү дээ. Bitcoin, Ethereum, Ethereum дээр суурилсан layer төслүүд layer 2 төслүүдийг авч болж байна. А бас яг хөрөнгө оруулалт хийж байгаа бас юм тодорхой хэмжээнд арилж байгаа базарын юм хөт жижигхан pump dump байж байгаа гэсэн хүмүүс бол идэв. Тэгээ яг meme coin дээр зүгээр тодорхой хугацаанд арилж байгаа гэдэг гараад байгаа зүгээр. Тэрнээс meme coin-ыг бол асар урт хугацаанд бол хадгална гэдэг нь өөрөө яг имерх хүчтэй дүүлэл дагуулмаа ихтэй тийм. Одоо жишээ нь он ихлэхэд бол мэдээж Solana-гийн meme coin-ууд бол ингээд бүр байж боломгүй хэмжээр өссөн. Тэгээд мэдээж дээр нь авсан хүмүүс одоо л стил маш хэмжээний алдагдaltaй байна. Тэгэхээр ингээд бол meme coin-ийг айллах spot хөрөнгө оруулалт хийхээр хадгалах хэмжээнд хөрөнгө оруулалтыг л богино цагт айлгүй альж явал дайж байха. Тэгэхээр бүр амар портфолиохоо нэг хэсэг болгоод авах нь сайшин гэсэн бодолтой байна да. Тэгэд юу асан? Эс асууд очих нэг биткойн өмгөжлөнд шүрсэн ганц болсон шүү дээ. Тэгээд Аргентин улсаас бас төлөөллөд очиж зөвлөгөө авсан байлээ шүү дээ. Дуршлах судалсан байгаа. Тэгээд ер нь бол өнгөрсөн жил нөгөө Нэлсүүдийн хэлчийн prediction байсан. 23 онд юу болох вэ гэдэг нь мандахаас гадна дахиад хоёр улс биткойн өмгөжлөнд шүрсэнө гэж ярьжсэн. Тэр таамаглал нь бол биелээгүй. Өнгөрсөн онд биелээгүй. За энэ онд биелэх хэсгийг бол мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан Аргентин одоо Аргентинаас төлөөлөлд нь очиод бас өмгөжлөнд шүрүүл явах вэ гэдэг талаар ч юм уу ер нь ингээд ямар хөшлөлт гарсан мэй гэдэг талаар дуршлах судалж байгаа юм байлээ. Одоо л мэдээж эс хатууд бол одоо сайн жишээ гэдэг дээр яг тэр цаг үеэр биш тийм. Мэдээж ашигтай байна. Ашигтай байгаа нь сайн шалч нь. Яг уналттай үед нь очисан бол халдагталтай гэдэг нь жоохон муу мэдээ болох байсан баг.
Тэг мэдээж бас песаны үн нэлээд унтсан, инфляцаа давждаг учраас биткойн яага байж болохгүй гэж дээр бас. Угаасаа ерхэд чинь мага тэмхүү чинь мага ярьж гарч ирсэн нөхөр байгаа шүү дээ. За тэгэд одоо 6 дугаар сард ерхэд бол маш олон төслийн ирж явах төлөвлөгдөж байгаа. За Layer 0, ZK Sync, Avail гэх мэтлээ. За Bybit тө өнөөдөрхөн ZK Sync болон Avail гэдэг төслүүдийн pre-market захиалгууд эхэлсэн байлээ. Ер нь бол coin альбиасаа гараггүй гэхдээ coin гарлаа гэж бодоход тэр хавцаа байх вэ гэдэг одоо нэг тийм цаг цайл эхэлсэн гэх юм уу те. Тийм эхэлсэн явж байгаа юм байлээ. Тэгэд Initia гэдэг төсөл тэр 2 дахь одоо 3 дахь өдөр нь явж байгаа. За бид та Telegram-д оруулах заавар байгаа. Тэрийг дагаад хийж ирэхэд болох бах. Тэгээд юун дээр одоо нөгөө нэг Osmo тэр юу гардаг болсон лээ. Одоо ирээдүйд гарах төслүүд гээд ингэж хасаалууд гардаг болсон байлээ. Тэгэхээр Osmo та одоо ингэж Atomic системд байдаг бас тодорхой хэмжээний Atom model гэдэг юм бол Osmo дээр ер нь ямар ямар coin-ууд ирээдүйд ирж байгаа бих вэ гэдэг бас чеклчиж болохоор байна. Аа ингээд ер нь бол 6 дугаар сард Air Drop аягүй сайн хүлээ. Тэгээд одоо энэ нэг том том төслүүдийн нөгөө явсан хугацаа юу гэдэг тулаад хөгжүүлэлт юмнууд нь нэлээд дуусчихсан. 6 сарын сүүл нь 7 сар хавцал нэлээд буужсан сард болж магадгүй байгаа шүү дээ. Тэр нас нөгөө Gomble дээр нэг яриа болоод байгаа шүү дээ. Тийм Gomble дээр манайхан дээр нөгөө 10 whitelist гэж цаанаас нөгөө өгсөн баг те. Тэгэн гот юу гэж таарсан? За бид нарт төгсөн whitelist-д болон гот манай community төгсөн whitelist-д болон гот competitive whitelist болж таарсан. Тэр нь бол яг нөгөө хэрвээ та цахиалгын нэгтгэд төрүүлж орж ирээ цахиалга өгөх юм бол төрүүлээд NFT-г авна. Аа яг баталгаатай NFT бол авна гэсэн үг биш. Зүгээр юм төрүүлж авах хэрэг өгч байгаа. Уралдаж авах хэрэг өгч байгаа юм байна л те. Тэгэхээр хэд хэдэн хүмүүс үзэж байгаа бол мэдээж бэлэн байж ахна шүү дээ те. Тэгэд энэ талаар мэдээлэл өгсөд удахгүй зарлах юм шиг үлээ. Гомплин зүгээс юу хэлсэн мэгэд ихлэ. За Season 3 гарах уу юу гэдэг нь тодорхой хэлж өгөөгүй. А гэхдээ ингээд Ambassador Season 2 гэж бол хавна. А тэгэд Treasure Hunter гэж шинэ тоглоом гаргаж байгаа. Таны Discord-д авсан байгаа ролд чинь Airdrop-оор илүү coin авахдчин бол тодорхой хэмжээний нөлөөтэй байна. За одоноос эхлээд харин нэг шин тоглоомуудаараа болонгоо тийм анонимийн механизм зөвлөж очиж байгаа юм билээ. Илүү их оноц болох юм бол Marvel тайлхны тийм оноц зөвлөлаад тэр оноогоор илүү их одоо coin Airdrop-оор авах боломжтой гэдэг юм. Тэгээд Saga-гийн одоо тэр нөгөө Shogun ярьж байгаагаар бол 6-7 сар одоо энэ 100 бол угаасаа юм гейминг төслүүдийн сар байдаг. Тэгээд Saga бол та бас нэг хэд хоногийн дараа snapshot хийгээд анхны гейм төслийн Airdrop хийж эхлэх юм билээ. Тийм ирдэжсэн. Тэгэхээр 6-7 сартаа бас та давхар одоо нөгөө нэг ESTish Airdrop-д оролцсон мөнгө авах юм бол магадгүй тоглоомын төслийн Airdrop-д л бас оролцох их зүгээр юм шиг байлаа шүү. За ингээд миний хөрөх мэдэн мэдээл бол нүрээд дуусчихин. За тэгээд чиний хөрөх мэдээд бас миний хөрөх мэдээ шиг дуслаа л гэсэн үг тийм. За тэгээд та бүхэн ярьсан арилжаахаар бол крипто дээр арилжаасан болтой бол Binance болон Bybit биржийг ашиглаж болж байна. За харин Forex дээр арилжаахаар бол XM broker дээр доор байгаа линкээр бүртгүүлээд $30 бонус аваа тэрүүгээр арилжаагээ туршлах чад үзээрэй. За мөн MFT fund дээр ямар нэгэн fund сонгож авал CV10 гэсэн кодыг ашиглаад 10 өнгөлөх боломжтой байна. За одоо ингээд technical analysis болон луга шууд орцгоё. За. За эхлэж эхэлдэг шүү. За ингээд technical analysis болно тавтай морил. За схем маань явж байсан Bitcoin зэрэг шинжилгээж байгаа юм тий. За ерөнхийдөө Bitcoin, Ethereum тэгээд Ethereum-ийн нөгөө нэг сах хүсэлтэд өгцөн баг хизээг арилжаач хийх гэсэн нэг хүлээлт байгаа түнтэй адилхан бас ханш маань хэрэг байна. Тэгээ USD dominance. За тэгээд Bitcoin dominance-ийн талаар Томас нэлээд үү асуулт асууя гэсэн бодолтой байна. За ямар нэгэн хэлээд хүлээ. 4 цагийн байдлаар Bitcoin-ыг харах юм бол за ерхдөө бол Ethereum ETF батлагдана гэсэн сургаар бол ерхдөө бол Bitcoin нэлээд үү сайн өсөөд за одоо бол энэ өсөх өсөхтэй харин томоохон bullish тана дэж стэрцсэн. За одоо энэ дахиад стэрцсэн мөртлөө correction хөдөлгөөн орж чинь тэ. Тэгэхээр одоо л ерөнхийдөө зүгээр маш ингээд ярих юм бол энэ импульс хөдөлгөөнийг ийш орж ирнэ гэсэн юм хүлээлттэй бол байна. За. Тэгэхээр Ethereum дээр бас нэлээд гой батар нүүсцэн байгаа. За Ethereum дээр хэдүүл анх юу гарчсан бэхээр за доороос үндсэн гарч ирсэн том импульс хөдөлгөөн маань за correction хөдөлгөөн хараад ирсэн. За тэгэхээр одоо дахиад энэ импульс хөдөлгөөн маань ийшээ гараад ирэх боломжтой юм болох гэсэн юм хүлээлттэй бол байна. За тэгтээ Ethereum дээр нэг том мэдээ хүлээгээд байгаа нөгөө нэг ямар өсөлтөө C1 өсөлтөө аль биесээр арилжаалч хийх хэрэгтэй болоод байгаа. Тийм. ETF. За Ethereum дээр ямар хүлээлттэй байгаа вэ? За Ethereum дээр ч аль биесээр яг ETF нь арилжаалч хийх хий хүлээгээд байгаа. Юмхэд бол яг зөвшөөрөл авсан ч гэсэндээ ETF бол тэл дээр ажиллаж эхлэх байгаа. Яг худлаа л гэхдэг байгаа тий. За тэгэхээр одоо бол харин яг тэмдэг авахсад маш их цэвэрхэн
дэж систем магталтай батарейн энэ төр үсэт байгаа. За ингээд татаад харах юм бол за энд 41 иймэрхүү жижиг кем фейк аут хөтлөн орж ирээд буцаад доош ордчихсан байдалтай бол байна. За одоо дахиад нэг иймэрхүү үс чинь. Тэр доороо шал, шал, энд шал, энд шал. За нэг магадгүй дахиад татаад доош нэг шалгаад дэжиг үсэлтэй хөтлөн орж магадгүй гэсэн ийм хүлээлттэй бол байна. За тэгэхээр энийгээ хэдүүлээ. Илүү нарийн үсэхин тулд USDT dominance тэга хуйлдуулаад төрөл оны апдейтэд явчих. За төрөл оны юу гэж явсан бэ гэхээр ерөнхийдөө нэг юм вэв яваад байгаа. Үнц хөдөлгөөн, тасар хөдөлгөөн, үнц хөдөлгөөн, тасар хөдөлгөөн. Тэгэхээр одоо дахиад хэдүүлэнд нь нэг иймэрхүү үнц хөдөлгөөний нэг юм хөө уналт тарагдаа. Тэгэхээр энэ маань унжиж биткойн этерийн маань өөрөө сайхан дэшээ өсөлтийн хөдөлгөөн ороод ирэх боломжтой байгаа гэж хараад байгаа. За тэгэхээр ерөнхийдөө одоогийн байдлаар бол Bitcoin бол ийм triangle pattern-д бол байна. За Ethereum бол ерөөхдөө энд нилээдгүй савлгаар очиад одоо эндээс л нилээд дэжгүү дэшсэх магадлалтай pattern үүсчээ. За одоо нөгөө нэг altcoin-ы season хэдхгүй эхлэх гэж байна гэдэг юм лээ. Twitter дээр одоо influencer-ууд маань нилээдгүүх мэдээлэлд хэссэн. За түүнтэй холбоотой dominance-ыг харж байгаа. Dominance чинь юу гэсэн үг вүлээ? Засаг дээр нөгөө нийт мөнгө урсгалын хэр хэмжээний хувь нь одоо зөвхөн Bitcoin-л орж байна гэдгийг харуулж байгаа. Аа. Өөрөөр хэлбэл одоо нөгөө нэг Bitcoin-л орж байгаа мөнгө урсгал нь баг тэгсэн мэт л цацалж орж байгаа мөнгө урсгал их байх юм бол хүмүүс альткойныг л илүү авч яана. Альтернатив буюу биткойнс бусад койн гэсэн үг шүү дээ. Аа. Гэхдээ бас биткойн одоо байгаа мөнгөөр нь байгаа ч гэсэн альткойн л орох мөнгө урсгал өсөд байх юм бол доминанс нь бол доошоо орж ирнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зөвхөн нөгөө биткойныг зарж иж альткойн өснө гэсэн ойлголт бол биш дээ. Тэгэхээр биткойныг дагаад альткойн л руу орж байгаа мөнгө урсгал нэгсэл ирэх юм бол доминанс бол тодорхой хэмжээнд доошоо унаад ороод ирнэ гэж хараад байгаа. За миний хувьд альткойныг хизээ унж унах гэх юм хизээ альткойн сиз эхлэх үе ихэр энэ том батарейн доошоо сэтрэх үед за нилээдгүй альткойн сизэн болно маш хүчтэй эхлэх болов уу гэсэн хүлээлт бол байна. Тэгэхээр одоо ойрын цаг бол 53.34 гэсэн хувь байна. Үүнээс доош сэтрээд за магадгүй correction хийж оржээд 48.44 гэсэн хувь руугаа хурж ирэх юм бол за нилийн альткойн сизэн бол яг энэ хугацаанд бол нилийн дажгүй үргэлжлэх баха. За тэгээ энэ маань өөр ингээ харах юм бол маш том таазыг дэше стрэд стэрсэн одоо энэ дэр магадгүй pullback хөтлөх pullback-ийн доминанс юм уналт дээр альткойнууд ба нэлен сайн хөсөлтэй гэдэг нь орж иж магадгүй гэсэн юм бодолтой бол байна. За тэгээ ерхдөө бол энэ дугаарыг ингээд богинохон дуусчих. Одоохондоо бол ханшин дээр айхтар тийм арилжааны оролтын боломжууд харагдахгүй байгаад байгаа учраас нэг арилжаа бол хийхгүй ерхдөө хүлээлтийн байдалтай бол байна. А дээр нас 6 сарын сүүл хавцанаас нөгөө нэг Ethereum маань яг арилждагч арилжаал болно гэсэн зөвшөөрөл нүрээ гараад ирэх юм бол бас урдны нөгөө биткойн дээр хөдөлөө чинь ярьсан шүү дээ. За биткойн spot ETF маань энд батлагдсан. За батлагдсанаас нь ерөнхийдөө нөгөө зар сурталчилгаа маань яваад хүмүүс танил гарах хэмжээ маань яваад за ерөнхийдөө орж байгаа мөнгө урсгал нь ихсэж байна гэдэг мэдээгээр ерөнхийдөө энэ том өсөлттэй үлгэн буюу 92% өсөлт зүйлээд шинэ олдайм хай хийцэн. Тэгэхээр одоо Ethereum дээр мэдээж нэг зөвшөөрлөө хүлээтэл байж байгаад за магадгүй нөгөө нэг зөвшөөрөл нь батлаглаа. За түүний дараа худалдаа авалтууд нэгсэд ирлээ гэх юм бол үүнээс цаашаа дахиад нэлийн том өсөлттэй үлгэн бол дээшээ харах боломжтой байна. За тэгээ ерөөхдөө Ethereum маань all time high бол нэг одоо байгаа төвшнгөөс нэг 29% цаана байна. За тэгээ магадгүй ETF мэдээгээр ETF юм одоо эрэлттэй холбоотойгоор өсөлттэй үлгэн орж мал дунджаар бараг 50-60% өсөлт ороод ирж магадгүй учраас дээр нь бол удахгүй бас all time high хийх боломж байгаа юм байна. Боломж байгаа болов уу гэсэн юм дүгнэлттэй байгаа учраас ерхидээ бол Ethereum дээр за эсвэл Ethereum биш юмаа гэхдээ Ethereum layer 2 цэцлүүд дээр илүүтэйгээр арилжаа хий гэсэн юм хөө планоттай бол байна. За тийм мэдээж арилжааны орлт гаралтууд дэжгүй боломж гарах юм бол за Telegram, за Twitter, за Instagram-аараа хуваалцаад явчих ойрхон байгаарэ. За ихэд энэ дугаар ингэж дуусгах тий. За хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.